Ихтэйгийн байхад эрх цовоо гэж туйлгүйсэн эхээсийн хойш инлэн шаналх гэж тойм бие. Өмнөр нь алтан хараацай ээр нь нисэж явна. Хөрхи тэр амтан хаашаа яваагаа эс мэдвч ямар нэг үл үзэгдэх далдын цовн бэлэг түүнийг аль нэг тийш хөтөлж явна. Эхээсээ хагцсан амтныг гангын наран ундаан шарж, эцэнхийн монуурын дээр нь өлөн тоос дагтаршин шигээд, ялаа батхан нүүрнүүдийг нь бүрхээд, зовлон дээр нь зовлон нэмнэ. Хөөрхий амтан өөрийнхөө тоосонд болуулсаар усан хаалн нууранд тэрх адууны дэрэгдэрч хул цусмын болгоны зүг шогшин ойртож айж хулгасаар дөхөх боловч аль нь чис хавтуулна. Сүүлээ хавчин адуу тойрох хөөрхийг нэг асман хар үрээ адуунаасаа хасан илтв. Ганц өнөг шогсоор л байлаа. Урт хоногийн тоосон даруулж усан борооны хураар угаагдаж хач чулуунд туурайгаа нухуулж хавсрах салхинд дилээ хийсгэн явсаар нарийн хөлн байрахшин намхан биеийн өндөрсөн өссөөрөгийг алтан хараацаанаас биштнээс анзаарвэ. Түүнийг хаанч явсан хідэн алтан хараацай өмнөр хойгоор нь өрөөлдөн ирэх бөгөөд хурмстын тэр жигүүртнүүд хөөрхий муу амтныг эс ганцаардуулан бил сүлийг нь шүргэн гидсэн доогоор нь шурган төрхөн хөлийг нь солбон гисэлдэж ээнэгшин ижилтгэн чухам ямар учир шалтгаантай урдын болоод хожмын гэрүүлтэг хин яахан мэднэ билээ. Хөөрхий өмчин амтан шогссоор л байлаа. Халирсаар тэр адуунд дөхөж очсон боловч азраг болоод асман үрээнүүд нь цаанаа л нэг яоцгүй янзтай холуурхан дөлсөөр чанах шогшвэ. Энд мэд адуунаас адуу, айлаас айл, ухаагүйгээс ухаагүйгээ дамжин хэгдсээр гагцхуу чанх хой зүгийг барин үл мэдэх нэгэн татах үзүүр рүү явсаар авэ. Тийм гангын улаан тоосон дундуур, ганган ирийн цэцгэн дундуур шогшиж, намрын шар навцыг сэрчигнүүлэн алхаж, төдөлгүй нэвсийсэн цагаанцаас шаржигнуулан гэлдэрч явлаа. Хөөрхий амтан хаахал торайн үзэгдэх хідэн адууг харан гинэт дүүрсэж, нэгснээ салхин сэвэлзүүлэн хангинтал хэмбдэн янцгаагаад сүүлээ хатхан давхив. Юуны учир эс танигдах тэр сүргийн зүг сүүл хатхан давхиж, мөнөөх хідэн адуу нь бусадтай адил эс хажиглан өнчин унганы дотор өглөөр боловч өн дулаан боловэ. Талын таван уулын сууд бэлчих сүргийнхээ захад очиж явсан адуучин ир хүлгийнхин амыг шороо мандруулан зог тусдал татаад мөнөөх ухаан унгыг харахтаа тэнгэрээс бууж ирсэн мэт тэр бяцхан амьтныг гайхахын ихэр гайхан хард худалдсан ухаагч гүнээс нь гарсан хонгор азрагны үртөл гарцаагүй мөн бололтойд онцлог мэт орчлонгийн ээдэрсэн удас шиг рээсэнд төөрөн оргоо. Хард худалдагдсан хээлтэй гүний оноо нутагтаагүй жирсэнд эс сэтгэмэрч үзээд бариад ирэхээр өнөмшгээс аргагүй энэ явдлыг адуучин ир нэг бол миний зүуд эс бөгөөс хорвоогийн зүуд гэж нэг бодох авч аанда байгаль ертөнцийн зүүн сорин хэмээх нууцлагын учир ночир зүрхэнд нь уусан байвэ. Адуучин нэр үл нэмсэн адуугаа туусаар гэрийн зүг хатруулах мөчд жигүүргүй боловч хомбон дөрвөн туурайн газар хүрэн алдан цогх тэр даагны мундаан дээгүүр тэнгэрийн элчүүхээ хоёр хараацай сүлжин нисээр байвэ.